За, сайн байцгаана уу? За, сайн байцгаана уу? Монголоос бид гуравт ачаа ирсэн байна. Монголоос бараа ирсэн. Гахаа задлаа. Гэтэ яг гахаа задлсан тий. Тэгээ задлсан байна. Энэ удаад бид хоёр хүүхдийнхээ өсний найран зориулаад эртгэндээ юмнуудаа захиад авсан. Одоо Монгол цамц авсан. Энэ болохоор юм өөрийнхөө жилтэй, тэгээд хамгийн их таалагдсан юм нь энэ дээрээ яг ингээд Монгол өрөө ингээ харагдчихсан. Монгол гэртэй, уултай, үүлтэй харагдчихсан. Энэ болохоор цүнхтэй, нэг нь болохоор нөгөө нэг сэвлэгээ хийх ууттайгаа. Хайчтайгаа, модон хутгатайгаа. За, тэгээд дараагийнх нь болохоор энэ байна. Энэ болохоор Эмээгийн бэлгээ. Эмээн хийж өгч явуулсан. Тэгээд ийм дээлээсэн сая мелаатсан болохоор ингээ энэ тэндээ жоохон тол болчлоо. Бас тэр хэсгээс оруулнаа. За, тэгээд дараагийн хамгийн гоё юм нь уг нь бол энэсэн. Гэтэ энэ жоохон томдчлоо. Тэгээ энийг одоо зуцаа сүүсч чамаагүй өмсөн. Гадар нөгөө бүхэн юм шиг юм сур мороо бац дээ. Тэгээ мэдээж бид хоёр тийм хүүхэн яг гоё хос Монгол цамц ирсэн байсан. Монгол хүн байна да. Монгол Баярлалаа. цамцаар гоё юм. Монгол цамцаараа гоё юм. А тэгээд манай дүү, манай доктын дүү дүүдээ ийм джинс хослол өгч явуулсан байсан. Энэ бас дүүд нь Жохон жохон бачимдаад тийм. Энэ нас ингээд дүүдний амт. Дүүдээ баярлалаа. Оо, баярлалаа. Мэдүү хонгарзуулаа, чамд баярлалаа мэдээ. Хамгийн их таалагдсан юм нь юу вэ гэхээр энэ юм аюу хөөрхөн уутайсан. Уутанд нь аюу. Туслаа штэ хүүхдээ энэ энэ баларлаа. Зүгээр юм, зүгээр. Тэгээ наа чи байна уу? Наадахаар яар. Одоо яригдж байгаа болоо яаж байгаа л те. Одоо унтраа. Тэхөө таслах одоо. Зүгээр би бариад явчихсан байна. Тий, тэгээд ийм халдвар срэник ком авсан. Яг хөө энд бол уг нь зөндөө байгаа халдвар срэник ком. Тэгээ яг хөө энэнийг бид гурав хитрхи Монгол гэдэг болохоор авцсан юм аа. Тэгээ яг Монгол гэр мэр мөр, тэгээ уул ус мус ингээ харагдаад, тэгээ энэ байгалийн энэ сеттэй аюу хөөрхөн байсан. Одоо амар их таалагдсан энэ сет. Ер нь бол танаас тайлт ингэж харуулчих. Өп. За, тэгээд тэгээ эдгээр мэдээж тавгийн чихэрнүүд хийн гээд ийм бас ийм хормогтой чихэр гэж гарсан байна. Монголчин цаан чин. Яаж ч манай Монголын Тий. болоод яасан ч гоё зураг мурыг одоо яаж ч хийдэг байгаа тий. Харин тий. Бараг тэгээд паспорт юм тий. Паспорт таа. Харин тий, энэ энэ ингээ шарууд марууд ингээ гэрэлтүүлтэй тий. Тийм үү, гоё юм аа. Манай Монголд юм хийдэг болжээ. Миний үед За, тэгээ энэ болохоор яг дан хүүгийн юм ихлээд ингээ харуулаа явчих гэсэн чи би юмудаа жоохон замраагүй тавьсан байна. Тэгээ одоо ингээ шууд ингээ захаас нь тааралдаал тааралдаал яриад явчих. Энэ болохоор борцтой шүүл, тэгээ борчшнэг гонд мэн авсан байна. Монгол хүн гоё гэдэг. Тэгээ энэ болохоор энэ бас өстой аюу хөөх юм бид юм гарсан байна. Нүүмүү тугалтай гэд. Тугалтай гэд. Тэгээ тараг тарагны амттан гэсэн юм юм байна. Энэ аюу хөөрхөн. Хөөхөн ч яг гоё амттай байна. Сайн амсаж үзлээ. За, тэгээд дараагийнх нь би Монголоос ийм юм захисан. Энийг манай зам үүдийнхэн зөрнөд бол ихэвчлэн сайн мэдэх баг. Энэ бол манай зүгээр 10 чавга байна. Сүүлдээ 20 болсон, 50 болсон, тэгээ хэд болсон гэхгүй явах гэж ийм чавга загсан. Би энэс хайгаад ерөөсөө олдгоо байхгүй. Тэгээ эндээ бол маш сэтгэл хангалуун байгаа. Өвөр Монгол л ахгүй юу? Ямар нэг бараг нь? Пүүжин жинхэнэ бараг нь. Пүүшин жинхэнэ бараа. Пүшин нэг дэлгүүрэх юм шиг байна уншиж. Энэ Монголоос биш шүү. Дараагийнх нь болохоор 10 чихэр байна. Энэ 10 чихрээс ихтэй бас аюу их хэрсэн. За яг эндээс яг бүгдийг нь бол хайгаад болохгүй юм байна. Өө тэр тэнд явж чи яг харуулах гэж байгаа юу. Халуун хэлчихэ. За тэгээд би болохоор хүүхэддээ өөрөө сонгож авсан юмнууд гэвэл ийм ийм юмнууд байна. Энэ болохоор бүгднгээр эмээ гэр бүлийн бэлгүүнүүд байлаа. Энэ бас зөндөө олон юмнууд байна. Нэг нэг хүчтэй ингээ харуулад явах юм бол айгүй утгаар юм байна. Тэр гол юмаа л явж. Би энэ ийм үнэхтэй зүйлс авсан. Цэцэн жишээ дээр нь төрснөөс нь хойш яг энэ дансрангийн үнэхтэй коллекцээс дандаа яг зүйлс авдаг. Тэгээд өмнө нь болохоор бид гурвалжин хонх, тэгээд үнэх, тэгээд нэг юм гурвалжин юм гурван юмтай яг авсан байсан. Тэгээд хонх монх нь гээгдээд, тэгээд гээгдэнгүүт нь бит хоёр за за яах вэ хаа одоо юмыг хааж байгаа юм билүү тэгээд тэгээд юу яагаагүй аваагүй. Ер нь бол тэгээ ойлгочдөг. Унтсан тий. Нэрхтээ хайрлуугаа дийшээд явах. Тасраа дунцсан тий. Тэгээд дараагийнх нь болохоор энэ сте амар хүүхэн. Энэ хонхон дуурдаг заа юу. Тэгээд пандароны чарм. Дансрангийнх пандаронд зүүж таарч болдог гэсэн. Тэгээ энийг бид тэр чөхөөдөө пандаро авч өгөх гээд байгаа юм. Тэгээд тэр пандарондоо зориулаад Монголоос ийм чарм авсан байна. Би та нарт энийг ингээд дуургаж үзүүлээ заяа. Энэ хүүхэн дуурдаг. ASMR. Тэгээд ийм байна. За энэ болохоор надад бэлэг ирсэн байлээ. Би бас энийг яг шохоорхоод авах гэж байгаад тэгээ за за явшиг шиг гэд аваагүй юм гэсэн чинь манай эгч надад өгөөд явуулсан байлээ. Хүний л амьдралаа. Баярлалаа. Мөнгөндөө л гараач. За тэгээд дараа нь болохоор хүүхдээ үлгэрийн ном авсан. Тэгээд өмнө нь болохоор бид хоёр яг ингээ хаа хамаагүй үлгэрүүд аваад ирсэн байгаа хөөхгүй юу. Яг нэг тийм нэг комик маягаар биш. Ингээд л одоо өөр нэг үлгэр авч ирснээр бяцхан луу, бяцхан юу лээ. Динозавр Гэтэ ингээл өнхрөөш мөнхрөөш ч юм уу тийм ингээд ерөөс Монгол юу яагаагүй л тэгээ энэ болохоор яг юм 1-ээс 6 цувралтай. Тэгээд ойлгоод унших юм бол айгүй хөөрхөн зурагтай. Тэгээд ийм авч явахад айгүй хөөрхөн нэмгхэн. Нэг бас юм танилцуулж тий. Ийм үлгэр авсан байна. За дараагийнх нь болохоор энэ энийг угаасаа би тийч жоохон байхаас нахгүй л хэрэгэлсэн. Эндээ бол би үнэхээр хайртай. Энэ бяцхан хүлэгцэн давс. Тэгээд коконат нэг байдаг. Би болохоор зөвхөн яг энэ цэцэргантайг нь авдаг. Яг тэгэхээр энэ цэцэрганы явах мохон ч юм уу байхгүй ч магадгүй гэд. Тэгээд эндээс бол бас аюул их авсан. 5 6 авсан хаа бас мэдгүй. Тэгээд ийм шар тостой саван, сүүлийн тостой хүүхдийн саван гэдэг бас нэг ийм хатуу савангууд эмээ нөгж явуулсан байна. Ер нь тэгээд Монгол Монгол юм зөх юм дөө. Тийм тий. За тэгээ энэ болохоор пижүнээс манай Монгол эгч нар чи айгүй пижүн хэрэглэдэг юм байна. Тэгээ би бас хүүхдээ уг нь бол би чи Европт байгаа хүн ийм омоогоор л нэг дутагдаж гачигдаад байхгүй л дээ. Тэгтээ бас яах вэ? Үнэхээр сайн байж үний магад гээд туран авлаа цэцэн тишээд. За тэгээд манай хүүхэд ер нь бол хоолойны махтай учраас айгүй хоолой өвддөг. Тэгээд тэрнээс бол айгүй их айдаг хүүхэдтэй болохоор. За тэгээ энэ болохоор юм хамгийн гавар гэсэн 6-аас дээш сартай хүүхдэл хэрэглэж болох юм шиг байна. Ингээд сайн мэдэхгүй байна би. За тэгээ пижүний нарны тос ав. Тэгээд тэрнээс нэгийг аваад тэнгуүтээ биеийн тосыг нь бас сонирхож үзээгээд биеийн тосыг нь бас авсан. Тийм ээж нь яриад энэ энэ одоо бичигдээд хийх юм уу үгүй юм уу мэдэхгүй. Тэгээд дараа нь болохоор ийм шингэн нөхөгч авсан. Хүүхэд яг халуурсан үед энд болохоор ер нь бол яг өвчин амрах юм илүү өгдөг өөр бол юм өгдөг байхгүй. Тэгээд сүүл битэрийн нэг эмнэлэг твтгэд хорсоо шиг юм яриулж өгсөн тий. Өөр яг тийм гэрээ аргаар маргаар ч юм уу юм байхгүй. Би өөрөө яг нэг давсалсаа давс сахараа тэнцвэрхий хийгээл яг хорсоод хийж өгөөд итээ. Энэ удаад болохоор яг Монголоос юм шингэн нөхөж авсан. За үүрчүүд юу байгаа лээ? Өөр тэгээд шар тас халбах шар доор тэгээд таймаа гэдэг гим хөнөө нуул хүн яадаг. Тэгээ Энэ хүүгийнхаа ямар юу юм бэ? өсний нэрэнд зориулаад бит хоёр. Би бит хоёр ихтэй яг нөгөө нэг бичлэг мэтлэг хийж үзээгүй болохоор бас жоохон фейлтэй Өө тэр. тэр. Харж байна уу? Ингээд байна. Уг нь бол аюу хөөрхөн хундганы чаран байсан. Байглах юм бэлээ. Байсан ч яг одоо байна. Тэ ийм хөөрхөн шахан магааны хэлбэртэй тий. Миний камер жоохон арчигдахаар байгаа юм шиг байна. Өө Хөөрхөн байсан. тэр спонсор аваагүй. Тэр Монголоос авсан юмнуудаа ингээд харуулаа. Тэр миний хөр байж за тэр миний харах. Юу юм. Үпси үпси үпси. Тэр миний харах. За тэгээд энэ Тэгээд болохоор цэцэн жишээгийн дандаа юунууд юм. Хүш миний хөр. Аа юм халуун болгодог наал гэж байдаг юм байна Монголд. Ийм юм бас авлаа. Тэгээд нэг юм пакэжтэй нэг нь аваад шууд духан дээр нь очт юм байна. Энийг найзаасаа мэдэж аваад тэгээд захисан. Аа би болохоор юунд дургу болохоор ийм стикерүүд авсан. Шумуулын юу шумуулын эсрэг стикер гэх юм уу юу гэх юм бэ тий? Миний хөр аваад байна да. Ийм хорхой шавжнаас хамгаалдаг наалт гэсэн. Одоо манай хүүхд хөдөлгөөнтэй болж байгаа болохоор ийм юм зүгээр ах. Тэгээд энд бол яг хөө спрей энтер бол зөндөө олон байдаг. Тиймэрхүү юмнууд нь болохоор би өөрөө жоохон тийм өнөр мөнөнд дургу юм байна. За тэгээд эдгээр болохоор бүгд капкейкний яг юмнууд Монгол ийм уламжлалт хэв маягтай гэх юм уу одоо юу гэдэг нь тий ийм капкейкэн дээр тавьдаг юмнууд авсан. Тэгээд монголчуудтай хөөрхөн болцсон юм байна. Юм хийдэг бол. Тий амар Хийгээд. лаг болцсон юм байна. Энд чи одоо ингэж байгаа байхгүй юу? Нэг удаагийн ийм шоколадны хэв байгаа байхгүй юу? Гэтэ энэ арчигдчих амар тэнийг юм бэ. Тэгээ ингээд энэ дээрээ шоколад хийгээд яг энэ өнгө дүрстэйгэрээ ингээд гараад ирнэ гэж чинь. Ийм байдаг болсон юм байна Монголч. Ингэт нэг удаагийн ингээ хэрэглээ. Тэгээ эндээс бас хэдийг авсан. Тааруулаад бас хэрэглэчээгээд. Тэгээ ингээд дандаа капкейк болон бэлөө юмнууд тэр нь хийн гэсэн. Юмнууд тэгээ эндээс өвтөр айраг авсан шүү дээ нэрээ. Үу дөрсөн гэсэн. Тэгэн дээр аваад. Тэгээ мэдээж цэцэн шишээд өвөл хоолой өвддөг учраас Монголоос юм ярьсан гутлнууд авсан. Яг Орос морсыг жоохон сонирхсонгүй яг үүндээ яг зөвхөн Монголыг л сонирхлоо. Тэгээ энэ миний үднэд жоохон эмгтээлэг санагдаад. Тийм ээ манайх айраг авсан. Айраг оо За за ингээл өрөө өндөрлөх үү тий яар та. За. А би энэний хооронд юу? За одоо ингээд наадам болж байгаа юм байна. Монгол хүн байна. Булган булганы намрын айр. Аав нь аваад ирсэн юм. Та нар сонсоорой. Та нартай энэ мөчийг хуваалцах гэж хүлээлээ. Нөхөр битээ ирсэн Монгол яваагүй. Би 4 жил хагастай нөхөр 5 жил үү. Манай нөхөр чи 6 жил яваагүй юм биш үү тий? Аа. За. Өплээ за. Би анх удаа ариг үчи. Тэгэн штэ, тэгэн штэ. Хоёроос амтээ жассан гоё. Гага юм нэг. Гага юу? Гага? Аа. Эс эндээс оо, эндээс оо. Үпси. За. Ёстой гоё яана. Би хамгийн сүүлд 2019 онд Монгол явсан. 6 жил, 7 жил. Монголын юм өнөр. За одоо хэдүүлээ юм задлж идэ заяа. Одоо энэ бол ASMR. Тэгээд юу яагаад гэсэн. Хоёул энэ бичлэг хоёр хуваалц. Яг ASMR хийж байгаа дараа нь оруулаад. Үнэ тий. Энийг болохоор би аюу хийх болсон. Манай нөхөр бол иймэрхүү юм амтанд бол тийм дуртай бол биш. За одоо чи би чамд хэлэх гэж чи одоо реакшн гаргана заяа. За энэ бол ийм чихэр. Мэддэг амт юм уу? Мэддэг амт юм. Мэддэг амт. Одоо ихэд ямар санагдав? Nostalgic. Одоо гоёор л амтны ус үүсгэдэггүй юм. Зарим монгол юм яг ингэдэг байхгүй юу? Өмнө нь иддэг байжгаад эргээд одоо яг ингэ нэхэд идэнгүүт яг тэр гоё амт нь тухайн үед байсан гоё амт нь байдгүй юм тий. Энэ болохоор яг байсан амт нь байж юм. Гоё юм. Аа жоох мат юм идчихсэн юм байна. Энэ амт байна. Окей. Энэ амт. За тэгээ чавга. 10 чавга. Энийг бол бас мэдээд байгаамаа. Энийг бас мэддэггүй мө гэсэн чинь мэддэг ч байсан байна. Аа бо хүлнүүдийн хог нэгээр ингэж иддэг. Энийг нэг хоёр шиг тэр ингэж идэг лөө. Манай энэ бүр давтарх нь амар хөөрсөн байж тээ. Чи бүр ингээ гурван ширхэг байдаг болсон байна хөө. Гурав байна уу? Тий. Энийх бүр хоёр ширхэг. А гурав байна. Ямар амар энэстэй юм бэ? Амар эксмэрээс баг зүрс. Хор хийж ингэдэг хөө. Тэр амар гоё юмтай байна. Өндөр нь бол яг л байна. Амтан жоохон судалсан байж байна. Яа гоё. Арай л нэг. Надад бол яг л хэвэндээ. Би дэв амар утсан байна. Хамгийн сүүлд баг амар ангитай гэсэн юм уу? Би ч бас 9 мөсгөр байна. Би ч мөр 1 2 дугаар ангитай л идчихсэн. Аа. Энэ мөг нөө ясыг нь бүр хөлийг л нэр зөвлөхгүй. Би заяа өнөргөө буцаад ингээ ясаа хийж чаад бүгдийг нь дуусчаад буцаага дахиад гаргаж ирэх бүгд ирэх үлгээ тэгээ идвэсэж. Ямар гоё юмтай. Яг гоё. Хүүгээсээ мэдээж нөө. Ямар ч эрүүл ямар ч стандарт хангасан бид нар мэдэхгүй байна. Энэ надад амар таалагдсан нэр энийг барьж та. Аа миний үд наад чинь таалагдсан уу? Ням ням идэх юм уу? Энийг идэх гээд байгаа минь үү? За яг хөө би чам нэг удаа задлаад. Юу атсан мөлий? Юу гэлээ? Замын яв жоохон гэмтэл үүссэн байлээ. Тэгэхээр үүнд амар маягтай болсон тий. Михо маягтай юм. Уг нь бол Монгол аяны. Тий. Тэр бас үүн шимээр авчрах гэсэн. Авчруулах гэсэн тий. Нөгөө шим за хийж дуулаад. Миний үг энд энэ ихгүй юу? Үзүний зүйлс нөгөө лим байсан дааж. Нэг нэгэрээ байхгүй болсоор байгаа. Тааваж ер нь унах юм уу эсвэл байхгүй болчихгод нөгөөс за за унах хэрэгтэй юм унах юм болов уу гэд буцаад зүудгүй нэ. Энэ гоё санагдсан. Гэтэ яг цамаан гэж битээ бодоорой заяо. Тэр чин ямар тийм Монгол ороод амар лаг ном ном уншуулаад те энд амар ойрхон лам хувраг одоо бөө юу гэдэг те тийм байхгүй хүүхдгээ толгой хөдөлсөн үгийг одоо манай нөхөр чи өөрөө л барьцдаг. Хүн байхгүй юу. Тэгэхээр бас ингээд хол газар байгаа хүмүүс чи хаяада бас ингээд яг мөнгө эдлэл мэдлэл ингээд хаягдаж гээгдэхээр за за юмыг хааж байгаа юм билүү дээ. Бас нэг өвтгөж байгаа болж байгаа юм билүү дээ ч юм уу. Тэгээ жоохон өөрсдийнхөө хувьд мухар сүсэг дагаад сүжгэрээ сүжгэрээ. Тийм өстой сүжгэрээ тэгээд ер нь бол хаянгуут нь авдаггүй юм. Дагамаа. За миний яар үргэлжлүүлээ яриарай. Тэмээ сайхан юм шиг тий. Айраг сайхан байна. Одоо нэг сайн хайд дууны мэдлэгээ барьмаар ч юм шиг. Тэгээд энийг ингээд биччихэл юм гэхдээ яг оруулах үгүйг бас мэдгүй л тий. Яг өөртөө үзсэн ичиж бичээд оруулахгүй ч хийж магадгүй тий. Та нар үжих юм лацтай байна. Баярлалаа. Чавгастай тэгээ баярлалаа. Яг л хүлээжсэн хүлээлт мань тэр чигтээ ирлээ. Айраг баярлалаа. Тэгээ нэг хэд хэд балгаад үзсэн чинь хэд хэд балгаад ирсэн чинь бас нэг бүр тийм час исэн гоё айраг биш юм шиг тийм муухай тий. Тэгээ энд яадаг айргийг бодвол аюу гоё юм байна. Тэр бол тийм ээ. Тэнийг яг одоо эсвэл нөгөө юу нь болоог юм болоо сарн марн болоог юм болоо үлэрлэн ч юм уу. Энэ бол яг гоё тийм зөөлөх юм. Тийм. Нэгт одоо яг энэ хөрчин зах удахан бол юм эсээ. Аа тэгэхээр тэр гашуун амт нь орж ирнэ. Би нэг тийм жоохон гашуун юм дуртай. Гашуун час исэн юм дуртай. Аарал идэхээрээ гашуун аарлан гашуун хатуу аарлан дуртай. Айраг ухаараа гашуун час исэн айраг дуртай. Би тийм ингээд амар лаг гоё тийм инфлюенсер инфлюенсер ч юм уу эсвэл ингээд YouTube хийж байгаа хүмүүс яас тийм ийм тэгээд ингээд энэ төргээл амар ярина гэж утсан чинь цагаа тулсан чинь бас амны фигүргүй хог шүү би чи. Ярьдгүй биш шүү. Манай хэлсэн манай Сандраал хошин шог боё. Сандраал өстө явж өгд юм байна. Миний үе юу? Я тэгээд энэ хүртэл үтсэнд баярлалаа. Баяртай. Юм өгж явуулсан ээждээ, дүүдээ, эгчдээ бүгдд нь баярлалаа. Тэгээд хаа хоолоос очиж аваад энэ хүртэл аваад ирсэн ахтаа бас баярлалаа. Тэгээ ах нартаа бас баярлалаа. Энэ хэсгийг миний аирдроп болчоорой. Ах нартаа баярлалаа. Тийм баярлалаа. Баяртай. Аа вах. Аа вах. За баяртай. Хэрвээ та нарт таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Like subscribe like subscribe subscribe subscribe. Lemon cake. За зэрэг иймэрхүү тэгээд одоо юмаа хураая да тийм ээ. Түнчтэй идэг амар хүргэн бичлэг хийсэн байсан. Тэгсэн чинь дуугүй юм бэ. Би нөгөө нэг хандаг хай хандаа гэд юуг үздэг аахгүй. Тэрэн дээр тэгээд ингээд дуугүй байлаа гэл тэгэнгүүт нь яахлаараа дуугүй болчт юм болоо гэж бодож болдгийм байна. Болдгийм байна шүү. Дуугүй болдгийм байна. Тийм ээ. За баярлалаа баяртай.